Та янзтай сайхан байна. Зүгээр л янзтай сайхан. Twilight надад нэг би Хүндэт Twilight, Canterlot-од удахгүй хурим болно гэхээр би яг чам шиг л догдолж байна. Хурмаа? Би ёслолын ажиллагааг ахлана. Гэхдээ энэ гайхамшигтай үйл явдлын бэлтгэл ажилд чи найзуудтайгаа хамт тусалвал маш сайн байна. Fluttershy, чи дуу чуудаа дуулуулж хөгжмийг хариуцаарай. Тэнгэр минь, нэр төрийн хэрэг. Pinkie Pie, хүлээн авалтыг зохион байгуулж чадах чамаас өөр хэн ч байхгүй шүү дээ. Applejack, чи хүлээн авалтын хүнсний хангамжийг хариуцна. Би ямар их баяртай байна гэж. Rainbow Dash, Sweet залуу сүйт бүсгүй хоёрыг тангараа өргөхөд чи дууны хурдтай солонгон үзүүлбэрээ үзүүлвэл би талархна. Тийм ээ. Rarity, харин чи сүйт бүсгүй болон бэрэгнүүдийн даашинзыг хариуцаарай. Тэгэхээр Селеста гүнж намайг хурмын даашинз хий гэж байгаа мó? Canterlot-ын хуримштэй би. Харин чи Twilight, чи хамгийн чухал үүргийг гүйцэтгэн. Бүх юм төлөвлөгөөний дагуу явж байгаа үгүй гэх юм. Удахгүй уулзцгаая, хүндэтгсэн Селеста гүнж. Гэхдээ би ойлгосонгүй. Хэн гэрлэх гэж байгаа? Оо, байцаарай. Энийг төрүүлээд өгөх ёстой байсан байхаа. Селеста гүнж таныг хурмын дэрхийг чин сэтгэлээсээ урьж байна. Гүнж Mi Amor Cadenza болон манай ах уу? Миний бяцхан морь, миний бяцхан морь. Нөхөрлөл гэж юу байдаг юм болоо гэж гайхдаг байлаа. Миний бяцхан одоо морь. Та нар надад нөхөрлийг альгуулсан. Адад явдал Хөгжилтөө өгмөр сайхан сэтгэл. үнэнч бас хүчрэхэг Сайхан сэтгэлээ хуваалцах амарх энэ нөхөрлийг бүтээдэг. Та нар миний сайн найзууд гэдгээ мэдхүү. Миний бяцхан одоо морь. 2 дугаар бүлгийн 25 дугаар анги. Ах чинь гэрлэх гэж байгаа мó? Баяр хүргэе Twilight. Ямар сайхан мэдээ вэ? Тийм ээ. Сайхан мэдээ. Даанч би тэр хурмын урилгын ахаасаа биш. Энэ цаасны тасархайнаас авлаа. Их баярлалаа Shining Armor. Үнэхэр надад өөрөө хэлж болоогүй юм байх та. Хөөе, сайн уу Twilight? Чамд гэж хэлэхэд би бүх юмыг өөрчлөх чухал шийдвэр гаргаж байгаа. Зөө тэр чи яах вэ? Чи урилга авахаар аяндаа мэднэ вэ? Mi Amor Cadenza гүж. Тэр нь бас хин юм бэ? Оо, Twilight чи зүгээр үү? Уучлаарай. Shining Armor бид хоёр үргэлж их дотн байдаг байсан. Миний BBBFF байсан. Миний ах насан туршийн сайн найз. Аа. Би наашаа ирж нөхөрлийн тухай судлахаас өмнө ганцхан Shining Armor-ыг найзаа гэж хүлээн зөвшөөрсөн байлаа л да. Бяцхан үнэн байхдаа би одоо морьтой танилцаж нөхрөлхийг удахгүй гэж боддог байлаа. Номол уншихад болно, амьдралаа бүтэн бодоход минь өөр хинч хэрэггүй гэж боддог байлаа. Надад санаа тавьдаг нэг үрээ байсан. Миний төлөө гэдгийг мэддэг байсан. Насан туршийн сайн найз минь миний ах хааж байсан би дүргэж хамтдаа байдаг байсан. Цасан шувуу нисэхийг зааж өгсөн сайн найз бид нэг ч удаа маргаж үзээгүй. Бүхний хамтдаа хийдэг байсан. Итгэл найдвараа хүсэл мөрөөдлөө хуваалцдаг байсан. Насан туршийн сайн найз минь миний ах хааж байсан би дүргэж хамтдаа байдаг байсан. Цасан шувуу нисэхийг зааж өгсөн миний сайн найз. Миний хамгийн сайн найз ахыгаа би ямар их санаан вэ? Чиний PFF-ийн хувьд насан туршийн найз одоо морь. Найз минь ах чинь жинхэнэ сайн залуу юм шиг санагдаж байгаа шүү. Онцгой одоо морилдоо. Энгийн нэг одоо морийг хааны харуулын ахлагч болгохгүй шүү дээ. Нэг юмыг тодруулаад хай да. Бид гүнжин хурманд туслаад зогсохгүй. Хааны харуулын ахлагч тусалж байгаа мó? Тийм л юм шиг байна. Гойтой ёстой янзтай. Дууны хурдтай солонго. Хурман дээр үү? Энийг та нар хамгийн гоё хурим гэх үү? Хамгийн гоё хурим. Тэгэхээр та нар тансаг хурим хийхэд туслана. Харин би гой нэрийн үдшилэг зохионо. Нэг асуулт байна л та. Гой нэрийн үдшилэг гэж юу юм? Яагаад уруу царайлчих вэ одоо минь? Шайнан Арманы тухай л бодож байна. Намайг Ponyville рүү нүүснээс хойш бит хоёрын уулзалт нь сөөрсөн л дөө. Одоо шинэ гэр бүлтэй болоод гүнж ми амар кар хин ч билээ дээ. Одоо бит хоёр ахиж хизээч уулзахгүй байх. За юу гэж дээ? Чи дүүн үсттэй. Ах чинь чамд хизээд цаг гаргана. Хурмаа хийх гэж байгаагаа хэлэх цагч гаргаагүй шүү дээ. Хөө, юу харуулууд вэ? Зүгээр урдчилсан арга хэмжээ авч байгаа байх. Хааны хурим хамгийн хачаа одоо мордыг гаргаж ирэх юм аа. Одоо явцгаа хийх ажил байна. Харин чи очиж ахтаа баяр хүргэсэн нь дээр дээ. Тийм ээ. Баяр хүргэнэ. Дараа нь гайгүй дээ. Би таныг Танд хэлэх юм байна, эрхмээ. Твайли. Хөөх, сансан шүү жаала. Сайн явж ирсэн үү? Би Хүйр, гэрлэх гэж байгаагаа яагаад надад өөрөө хэлчихэж болоогүй юм? Одоо морь минь гэж би дүүчин штэ. Миний буруу биш ээ. Селеста гүнж харуул хамгаалтыг хэд дахин чангатгсан. Галт тэрэгний өртөөний харуулуудыг хараагүй мө? Харсан. Нүсэр хурим болох юм гэсэн. Та сонсоо байлгүй? Хуримтай ямар ч холбоогүй. Кантерлотын эсрэг занл хийлээд байгаа. Хэн занл хийлээд байгааг мэдэхгүй. Селеста гүнжийн хүсэлтээр би нэмэлт хамгаалалт гаргаад байгаа. Энийг чи хардаа. Кантерлотыг хамгаалж аюулгүй байлгах нь миний үүрэг штэ. Үүрэг даалгавраа биелүүлэх нь миний нэн тэргүүний ажил. За за ойлголоо. Хамгаалтын бамбаа босгож Кантерлотыг аюулгүй болгох чухал ажлыг чинь би ойлгож байна. Гэхдээ л хурим шиг ийм чухал зүйлийг яагаад надад хэлээгүй юм бэ? Би таны хувь чухал байхаа болчихсон юм уу? Хөөе. Чи миний дүү штэ. Мэдээж чухал байлгүй яах вэ? Гэхдээ одоо миний хурмын гэрч болохгүй гэвэл би ойлгоно. Та намайг гэрч болооч гэж байгаа мó? Яах вэ? Тийм ээ. Энэ чи нэр төрийн хэрэг. Гэхдээ л миний ч танихгүй одоо морьтой гэрлээд байхдаа яах вэ дээ? Тэр гүнж ми амар кадензатайгаа хизээ танилцсан юм бэ? Twilight. Гүнж ми амар каденза бол Cadence. Чиний унаг асрагч. Кэденс. Тэр Кэденс гэж юу? Унаг асрагч нарын түүхэндх хамгийн мундаг унаг асрагч юу? Чи л мэдэн дээ. Чиний асрагч байсан шүү дээ. Өө тэнгэр минь тэнгэр минь. Кэденс хамгийн гайхалтай одоо морь байсан. Үнэхээр үзэгсэлэнтэй, халамжтай. Бас ээлдэг. Би үнэхээр азтай. Чи миний асрагч болсон. Харин би л азтай Twilight. Чи гүн шүү дээ. Би байдаг л нэг ганц эвэрт. Үгүй, чи хамгийн онцгой одоо морь. Нар мандлаа, нар мандлаа, шүрэн цагс ирлээ. Туурайгаа тавшаад жаахан сэгсрээрээ. Би явж туурайгаа засуулна гүйцээ. Явахгүй гэж байна. Явна, явна. Би хэдэн сарын өмнө л Манай найз охид бүгдээрээ очино. Би бүгдийг нь ойлгож байгаа. Мэдэж байна. Хэлээд байна шүү. Хонгор минь би бүгдийг Хаа явсан газараа хайрыг түгээдэг хичнээн ганц эвэрт байдаг билээ. Би ганцыг л мэднэ. Та тэрнтэй гэрлэх гэж байна. Миний ах Кэдэнстэй гэрлэн. Миний ах Кэдэнстэй гэрлэн. Би чухал юм цаад болоогүй эцтэй. Кэдэнс нар мандлаа, нар мандлаа шүрэн цах сэрлээ. Тойроо тавшаад жаахан сэгсрээрээ. Юу хийгээд байгаа юм? Кэдэнс би байна штэ Twilight. Ааха. Би харуулын цэг рүүгээ буцлаа. Гэхдээ Кейденс та нарын бэлтгэл ажил хэр явагдаж байгааг шалгана. Чамааг ирсэнд баярлаач барахгүй байна. Энэ бол Кейденс бид хоёрын үг. Тийм ээ хонгор минь? Мэдээж тийм. За ажилдаа ордоо. Бяло болсон. Мөсөн хөшөө болсон. Чиний амдасан хамгийн гоё алимтай бов. Болсон. Би зөвшөөрч байна. Зөвшөөрч байна уу? Сайн уу гүнжээ? Намайг гүнж ми амар каденса гэж дуудаж бай. Сайн уу? Гүнж ми амар каденза? Хормын өдрийнхөө хоолны цэцэг харахаар ирээ юу? Тийм ээ. Амттай болж үнэхээр таалагдаж байна. Өө, ашгүй дээ. Тэгвэл та хитийг аваад яваач дээ. Сүд бүсгүүчүүдийг мэднэ. Завгүй гэж гүйсээр яваад юм идэхээ мартчихдаг юм. Чи сая тэрнийг Тэнд яаж аашилсныг чи харсан ч болоосоо хизээдээ өөрчлөгдсөн лав өөрчлөгдчихөж. Намайг гүнж ми амар каденза гэж дуудаж ба гэтэл. Сая нэг нь миний нэрийг хэлвүү дээ. Эрхэмдээцээ ийм дурсгалтай мөчөд оролцож хувь нэмрээ оруулж байгаа минь миний хувьд үнэхээр нэр төрийн хэрэг. Миний даашинз бэлнэ үү? Өө тийм ээ мэдээч. Энэ даалгаврыг авсан цагаас эхлээд л хичээнгүйлэн ажиллаж эхэлсэн. Танд үр дүн нь таалагдах байхаа гэж найдаа. Сувдан гоёлтой урт хормоотой байхаа гэж бодож байсан. Өө тийм ээ мэдээч. Өнгөн ч гэсэн өөр байх ёстой. Өнгөнүүд нь гоё санагдчих. Надад ч гэсэн. Надад таалагдаж байна. Өөр өнгөөр хий. Тэнгэр минь аашмууд гүнж гэж нэрлвэл таарна. За хараадах да. Тоглоомнуудыг шалгаж үзсэн. Бочиг. За, жинхэнэ төгс хүлээн авалт болно да, тийм ээ? Төгс. Хэрвээ 6 настай хүүхдийн төрсөн өдөр тэмдэглэж байсан бол Баярлалаа. Амардаа эгч минь би шин харуулт гаръя. Та нарын бодлыг би гадралж байна. Кэденс бол урд хожид байгаагүй хамгийн муухай сүйт бүсгүй. Хин? Би юу? Спайк, наадхыг чинь бялуун дээр тавина. Twilight чи чинь юу ярьж байна? Кэданс жинхэнэ очир алмаас. Rarity, чамаас зөндөө юм шаардаа үсттэй. Шаардлагагүй яах вэ? Хормынхоо өдөр хамгийн сайхан харагдахыг хүсэх нь мэдээж. Applejack, чиний амттан тэр үнэхэр гоё болж гэж хэлчихэд хогийн савнд хаяхын чи мдээгүй юм уу? Тэр үү надад ачаалал нэмэхгүй гэж ил тэгээвэз? Үгүй ээ. Тэр худлаа жүжиглж хурамчцан гаргасан. Шивотын бэлтгэлийн үеэр туугаа өндөрсгөөд байсан. Тэр бүдүүлэг. Гэхдээ энэ шувуу үнэхээр солгоороод байсан юм аа. Pinkie Pie, Cadence яаж аашилсныг чи анзаарсан? За Саболи. Rainbow Dash, чи надтай санал нэгвэз? Уучлаарай Twilight. Дууны хурдтай солонгоо бэлдээд сүйт бүсгүй муухай ашиг анхаарах завгүй байлаа. Гүнж хурмаа хийх гэж байна. Сандарч твцнээсээ болоод л жаахан муухай аш гаргаад байгаа байлгүй дээ. Харин би бол тийм муухай өөдгөө одоомор манай Shining Armor-тай гэрлэх ирэхгүй гэдэгт итгэлтэй байна. Чи нэг л ахыгаа жаахан харамлаад байгаа юм шиг л санагдаад байх юм. Би харамлаагүй байна. Бас тэр Кэденсийг ч гоочлоогүй байна. Та нар л харин хурмын бэлтгэл гэж улаарад хурим болохгүй байх гэдгийг ч анзаарахгүй байна. Твайли. Ах нь сайхан харагдаж байгаа үстэй. Тийм ээ? Ха. Бүх юм зүгээр үү? Ярих юм байна. Миний бодлоор та том. Сайн уу, хонгор минь? Үнэхээр сэмэрхэн итгэвтэй сайн юм аа. Төр ярилцаж болох уу, хонгор минь? Юу хэлэх гэснийг сонсъё. Чамтай ярих юм байна. Би ярих гэж л ирлээ. Twilight зүгээрээ. Зүгээр л сонс. Сонсч байна, сонсч Би байна. чамд энийг битгий өмсөө гэж тодорхой хэлсэн юм шиг санагдах юм. Энэ миний хайртай авга ахих байсан. Тэгээд Би өмсөх хэрэгтэй гэж бодож байна. надтай санал зөрөлдөд байгаа мó? Тийм л юм шиг байна. Өө, хонгор минь. Бас л толгой чинь өвдөд эхэлсэн үү? Гайгүй болж байна уу? Мм. Муухай ааштай бас бүдүүлгээр зогсохгүй. Өөдгөө хорон санаатан байна. Twilight. Явуулаа. Надад уг нь юм хэлэх гээд байх шиг байсан да. Тэнд хэн байна? Битгий гэрээсээ гар Twilight Sparkle. Shining Armor балраад байна. Та нар тэрэн тус Үнэхээр гоё харагдаж байна шүү. таашин зү. Үгүй та нар чинь Итгэмээргүй байгаа биз? Бид нар Ми Амар Каденса гүнжийн шин бэргэн болно. шин бэрэгдээ хуучин бэрэгдээ яасан болж гин? Хэлээгүй. Гэхдээ биднийг шин бэргэд болвол үнэхээр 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 их баярлна гэсэн. Бидний шаргуу хөдөлмөрийг үнэлж байгаа байх л та. Гэтэл чи эргэлзээд байлуу. Жинхэнэ очир алмаз гэж хэлээгүй юу? Би нэрээ энийг өмсөх юм уу? Тийм чи аэродинамик санагдахгүй л байна да. Би засах гээд үзье. Ямар их догдож байна. Би үнэхээр ганцаараа юм шиг байна. Болж байна охтоо. Яарах хэрэггүй. Тэгээд мэдээж К данс орж ирнэ. Би хэдэн үг хэлээд дараа нь тангараа өргөцгөөнө. Shining Armor хормын гэрчээсээ бөгжөө аваарай. Зөвшөөрч байна уу? Зөвшөөрч байна. Хөөе. Та нар Twilight-ыг харсан уу? Би энд байна. Би Кэденсийн дэргэд зогсохгүй. Та ч гэсэн битгий зогс. Намайг уучлаарай. Яагаад ингэж байгааг нь мэдэхгүй байна. Зүгээр тоохгүй орхисон дээр байх. Миний хэлхийг сонс. Э тэнгэр минь чи зүгээр үү? Би зүгээрээ. Үнэхээр зүгээр гэж юу? Надад хэлэх юм байна. Кэденс хорон санаатай. Юу вэ? Арайч хэлж байгаа юм бэ? Найзуудад минь муухай хандсан. Бас бэрэгдэд аимшигтай юм хийсэн нь тодорхой байна. Тэгээд бас болоогүй. Ахад шившлэг хийхийг би харсан нүдийг ийм болгосон. Оо яагаад намайг ингэж байгаа юм бэ? Хорон санаатай болохоор чинь хорон би чамайг зогсоохгүй бол чи ахын минь амьдралыг сүрүүлнэ. Миний нүд яагаад ингэж байгаа вэ гэвэл хамгаалтын шившлэг хийж эхэлснээс хойш толгой аимшигтай таллаж өвддөг болсон. Кейденс надад шившлэг хийж байгаа юм. Эд шидэрээ намайг эдгэх гээд бас хуучин бэргэн хааны удмынхантай танилцаж дотносохын тулд л хурминд оролцох гээд байгааг мэдсэн болохоор л солихоор шийдсэн. Би завгүй байсан болохоор хурмын бүх ажлаа зохицуулж байгаадаа бухимдсандаа л найзуудад чинь муухай ашигласан байх. Үгүй би зүгээр л Хамгийн чухал өдрөө төгс байлгах гэж хичээснээсээ болоод сэтгэл нь хямраад байгаамаа. Мэдээж энэ бүхэн чамд чухал биш л дээ. Одоо намайг өршөөгөр. Би явж сүйт бүсгүйгээ тайтгарууллаа. Нэр хурмын гэрч болно гэдгээ мартаарай. Үнэн дээр би л байсан бол хурминд эргэчгүй байсан. Бүгдээрээ явцгаая. Очиж гүнжийг харцгаая. Уг нь Чи би их юм бодох хэрэгтэй юм байна да. Нэрээ би хэтрүүлсэн юм болов? Игчтэй болж болох байлаа. Гэтэл бүр ахыгаа ч алдчихлаа. He was my big brother, best friend forever. And now we'll never do anything together. Намайг уучлаарай. Чи харамсах болно.